сайн мэдээ санаа өргөмөндөө үзэгчтэй та бүхэндээ зориулсан нэм гараг бүр хүрч байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт бас нэгэн шинэ зочинтой уулзахаар бэлэн болсон байна. За тэгээд зочин маань бас та бүхний маш сайн таних бас хүсэн хүлээж исэн маш зочдын нэг байх гэж бодож байна. Тэгээд зочин маань өнөөдөр Монгол улсаас та бидэнтэй уулзах шууд холбогдоод байна. За сайн байна уу та? За сайн байна уу. Тэгээд өнгөрсөн хугацаанд Facebook-оор өөрийгөө их даагдаг байсан. Тэгээд Positive Mongolians гэдгээр сайн мэдчих юм байна. Тэгээд таны болон таны нөхөр хоёрыг бол ичнээ сайн таньдаг болсон байгаа. Тэгээд одоо ярилцах боломж олгосонд бас маш их баярлаа. Хөөстах баярлаа. Тантай өнөөрөөсөө ярилцсансаа ингээд аль дээрээс аж нэлээд одоо холбогдож байгаа. Тэгээд өнөөдөр ингээд яг боломж тал талдаа гарсан байна. Их сайхан байна. Сэтгэл өөдрөг байна. Хүн болгоо мэдчих авах таныг сэтгэл судлаач гэдгээр гэхдээ бас яг Наранбаатар гэдэг хүнийг уг хүнийг нь бас нэг сайн мэддэггүй байх гэж би бодож байна. Яг нь сэтгэл судлаач гэдгээр нь хүмүүс их мэддэг тий. Та яг өөрийгөө манай үзэж байгаа үзэгчдэд танилцуулбал яг юу гэж танилцуулах вэ? За нэг их нэртэй, хоёр хүүхэдтэй. Тэгээ хоёр хүүгийн аав. За тэгээд найзууд маань намайг Яс Наранбаа гэж хочилдог. Унхаа учраас биш шүү. Би эвгүй цагийг ясбердаг хүн. Хүнд заа гэж хэлвэл заа, үгүй бол үгүй байх тийм хүү. Яг тэр тал дээр их хаттуу хүн. Тэгээ манай найзууд манай намайг одоо Яс Наранбаа гэж хочилдог. За сайн юм уу гарч юм ямар тааж гисэн тийм байгаа. За тэгээд одоо сэтгэл зүйч мэрэгжэлтэй. Мэрэгжэлтэй хайртай. Гэхдээ хамгийн их хийх дуртай ажил бол ерөнхийдөө аавын ажил. Гэртээ байх их дуртай та харж байгаа одоо Монголд өдрийн 3 цаг болж байна. Тэгээд 2-3 цаг алдаад ажиллаад дуусгаад тэгэл бус үед нь ингээл гэртээ цаг гаргаад байж байгаа нэг жирийн нэг монгол залуу байна. Наранбаатар өмнө нь бас Америкт байсан гэж дуулж ирсэн. Тэгээд хүүхэд насны хаана өнгөрсөн юм бол Монголд байсан юм бол Америкт байсан юм болов? За би 10 дугаар ингээд төгсөөд төгсмөцөө Американик суусан Калифорни, Мочин, Лос Анжелес хотын ойролцоох Оранж Каунтигээ дотоод амьдарсан миний амьдралын 10 гаруй жил тэнцээ өнгөрсөн байдаг. Тэгэхээр магадгүй та бүхэн яриаг үргэлжлүүлээ сонсох хүмүүс гадаадд байгаа монголчууд мань их байгаа бах. Тэгэхээр тэдгээр хүмүүсийн амьдралтай ярих зүйлс мань их ойрхон ачлах болов гэж би бол итгэж байгаа. Тэ гадаад юм гаруй жил амьдарсан амьдарч авах хугацаанд хийж исэн зүйлсүүд мань тухайн үед миний амьдралын хамгийн хэцүү үед байсан гэж би бол боддог. Яг гэх юм бол дөнгөж 17 настай хүүхэд ээж аваахаа өрөөс гараад гадаад даахуутаа явж бүтсэн. Тэгэл хар буур ажил хийж үзлээ. Хар буур ажил хийхгүй бол маргаашаа идэж уух хоолны мөнгө байхгүй, хар буур ажил хийхгүй бол маргаашаа сургалтын төлбөр байхгүй. Сургалтын төлбөр нэг IT-ийн байхгүй бол харна гэж өгдөө. Бүхэнтэйгээ холбоотой байсан байна. Тэгээд тэр үед маш их хүнд ажлууд би хийдэг байснаас хандаг. Тэгээд тэр үеуд мань өнөөдрийн миний амьдралын мань хамгийн том суурь болсон юм болоо гэж би бол итгэлтэй байдаг. Яг гэх юм бол тэр үед үзсэн амьдралын минь зүтгүүр, хүнд хэцүү нөхцөл байдал, ирээдүйд хэрэг болох сэтгэлийн тэнхээ, амьдралын туршлага хоёрыг миний амьдралд хамгийн ихээр зааж өгсөн байдаг. Тэр үед би өөрөө үйлчлэгийн байгууллагад одоо олон жил ажил үзсэн учраас өнөөдөр одоо үүшлэгээ үзүүлж байгаа хүмүүстэй би одоо сайхан харьцаад сурсан тийм ээ. Тэгээ төрөл бүрийн төвчний хүмүүстэй ажиллаж ирсэн маань эргээд одоо альваг хүмүүсийн арга авийг олоод тарилцах нь одоо хамгийн их хэрэгтэй болж ирсэн болов гэж боддог. Ийм ч учраас өнөөдөр би Улаанбаатар хотод мөн гадаадд байгаа монголчуудад оюутан залуучуудад сургалт хийхдээ жишээлбэл би нэг ч үн төлбөрөөр сургалт хийдэггүй. 17 настадаа би боловсрол эзэмшигчийн тулд маш их хүнд хэцүү ажил хөдөлмөр тавцлаа 10 гаруй жил хөдөлмөр хийж ийж боловсролыг олж авсан. Ийм учраас одоо ч гэсэн би өсвөр залуучуудыг юу хүсдэг вэ гэхээр залуу хүн гэхээр хүндэлт идэх ёстой бол биш. Аливаа зүйл үнс гарга. Хэрвээ чи өөрийнхөө төлөө хуруугаа хөдөлгөхийг хүсэхгүй бол хинч чиний төлөө хуруугаа хөдөлгөхийг хүсэхгүй. Өнөөдөр чи бусдын амьдрал зогсоо зайгүй алга ташаал ямар гой дуулдаг, ямар гой хүчжилдэг, тэр Shark Tank-ийг үзсэн үү, Avestle Монголчууд үзсэн үү, яг түнчиг үзсэн үү, ямар мундаг юм бэ гэд чи бусдын амьдралд алга ташсаар авах юм бол ирээдүйд чи өөрөө хандалт алга ташах зүйлсэд хөрөнгө оруулалт хийхгүй байна гэж би залуучуудад хэлэх дуртай. Тэгэхээр гадаад дугаа залуучууд маань, эсвэл Монголд байгаа оюутнууд маань энэ хүү бичлэгийг үзэж сууж байгаа бол би тэдгээр залуучуудад уриалж хэлхийг хүсэж байгаа нь юу гэхээр
үнц нь гэдэг тэр зүйл альваа саад бэрхшээлийг давж ич тэр үнц зүйлс идэг тэр яг үнцэнтэй болох үхэр тэр эцүү зүйлсийг давсны дараа энэ маань үнцэнтэй болдог учраас тэгэхээр өөрийнхөө төлөө цагийг мөнгийг өөрийгөө хөвчүүлэхэд бас зарцуулдаг байгаарэ гэж ойлгосч. 10 жилдээ аль сургууль сурсан бэ? Ямар хичээлдээ сайн байсан бэ? Бас нөгөө үзэж байгаа хүүхдүүд заавал нөгөө нэг математиктээ сайн байгаа л тексттэй ч юм уу, ингээхтэй энэ гэл нэг тийм баталтай хүмүүс өндөө байгаа штэ. Тэгээ өөрийн чинь хувьд? За ойлголаа. Яг үнийг хэлэхэд их муу сурдаг хүүхдэд байсан. Муу сурдаг хүүхд байхдаа ерөнхийд бол нэгээс дөрөв хүртлээ. Манай ангийн хүүхдүүд надтай найзлах нь нэр төрийн бос хэрэг байсан. Өөрөглөн бол хамгийн намхан. Ямар санд л ангийн багш орж ирэл бүгдтэй мэдлэгэд ангийн хүүхдүүд босдог байсан шүү дээ. Тэгэл бүгд босоо зогсон гот манай ангийн багш над руу нэх ууртаа хараад хөрч чи босооч чи гэж ууралж байна. Ажаа соожжээсээ над руу харж ажаасна. Багшаа энэ хүүхд босцсон байж тээ гэж. Тийм жижиг хүүхд байсан. Тэгээд хэрвээ санджаа бол бид нар чинь дөрөвдүгээр ангид юу хийдэг вэ тийм аа. Монтажны зураг авахулдаг. Тэгээд монтажны зураг авахулахад ангийнхаа хажуу ширээнийхээ охинтойгоо суухад толгоо өндөр байгаа. Тэгээд нөгөө охин надаас болохгүй болохоор миний доор хоёр ширхэг өвлийн күүртэ тавьж байгаа дөрөвдүгээр ангийн монтажны зураг авахулж ирсэнээ санддаг. Яг хөө зүгээр хэлэхэд байгаа гол санаа юу гэхээр нэгээсээ дөрөвдүгээр анги хүртлээ бол ерөнхийдөө л ангийнхаа хамгийн намхан хамгийн гойжуур байнглаар nerd loser тэгээд ер нь надтай хүүхдүүд найзлах нэр төрийн бос хэрэг байсан байдаг. За ингээд ер нь 8 дахь анги хүртэл яг энэ чигээр л явсан. 8 дахь ангид ангийн маань багш өөрчлөгдсөн. Их миний зүгээр эргээд хардаг зүйл юу гэдэг вэ гэхээр нэгээсээ дөрөвдүгээр ангийн багш маань намайг одоо муу сулхтан гэсэн байдлаар харьцдаг байсан болов уу? Би бол боддог юм. Дараа нь нөгөө хувийн хэрэг гэдэг юм бичиж өгдөг шүү дээ. Хувийн хэрэг бичиж өгөхдөө манай дараагийн багш маань тэрийг уншихдаа муу сурлагтан гэдгийг уншаад надтай нэг тоож ажиллаагүй санагддаг. Харин 8 дугаар ангиас авсан багш маань хувийн хэрэгийг уншаагүй гэдэг нь надад хэлсэн. Би хүүхдүүдтэй бүгдийн хувийн хэрэг уншихгүйгээр би хүүхдийг яг байгаар нь хүлээ өнөөдөр хин байгаа нь хүлээж авахыг хүсэж байна. Хувийн хэрэгийг нь уншихгүй гэж хэлээд тэгээд ангийн багш маань надаа ангийн дүлхүүрийг хариуцуулсан байдаг 8 дугаар ангид. Ангийн журналыг надаа хариуцуулж ихэлсэн. Тэгээд тэр багш маань надаа миний амьдралыг маш ихээр өөрчилсөн. Зүгээр л ангийн дүлхүүр, ангийн журнал надад өгч ихэснээс хойш би энэ зүйлийг мэдэрч ихэлсэн. Тэр нь юу гэхээр үүрэг хариуцлага гэдэг тэр зүйл. За ингээд үүрэг хариуцлага гэдэг тэр зүйлийг мэдрээд ихэлсэн чинь амьдралд хандах хандлага маань өөрчлөгдөө. За наад захын гэхдээ итвэрхтэй болж ихэлсэн. Ингээд гитарны дамжаа, талбан тесний дамжаа, илтгэх дамжаа олон зүйлс би өөрийгөө сорж ихэлсэн байгаа. За ингээд 9 дугаар ангиасаа би сайн сурч ихэллээ. 10 дугаар ангидаа одоо Монгол Улсын сурчтын холбооны ерөнхийлөгчээр анх удаагаа ажиллаж. За дээрэс нь олон шагналуудыг авч ингээд их амьдрал өөрчлөгдсөн байдаг. За ингээд одоо 10 төгсөөд 10 хэдэн жилийн дараа манай ангийнхан ангиараа уулздаг. Ангиараа уулзах би нэг л зүйлийг хамгийн ихээр ойлгосон байдаг. Тэгэхээр энэ зүйлсийг би энэ хүүхд залуучууд эцэг эхчүүд сонсоосой гэж хүсэж байгаа. Би юг ойлгосон бэ гэхээр 10 дугаар ангид хин хамгийн дур булаан байсан, хин саксны баг байсан, эсвэл хин хамгийн секси байсан бэ гэдэг этас матер энэ хинт ч хамаагүй 10 хэдэн жилийн дараа. 10 хэдэн жилийн дараа хамгийн чухал зүйл бол хин өнөөдөр хамгийн сайн амьдралтай явж байгаа вэ гэдэг шиг. Тэр хүүхд залуучуудаа би танаас нэг зүйлийг хэлье. Өнөөдөр та нар те ирээдүйд хэн байх вэ гэдэг шийдвэрээ яг одоо гаргаж байгаа. Ирээдүйд өөрийнхөө амьдрал алга ташах тэр зүйлсэд өнөөдөр хөрөнгө оруулалт заавал хийгээрэй. Тэгээ тэр зүйл бол өөрийгөө хөгжүүлэх явдал байдаг. За ингээд 10 хэдэн жилийн дараа ангиар уулзаад суухад би ерөөсөө энийг л ойлгож байсан. Хин ч намайг 10 жил nerd loser байсан талаар яриагүй. Харин өнөөдөр миний найз ямар амжилттай явж байгаа вэ? Биднээс ямар яаж багтахж байгаа вэ? Та наран бас чамаг үди зэрэгтэй өнөс төсөөлөөгүй шүү, зүүдлээгүй шүү гэсэн үгэлбэрийг би олон удаа сонсдог байна. Тэгэхээр дүн найз минь, залуу минь чи өнөөдөр хаач яж болно, хинч яж болно, ямар ч ажил хийж яж болно. Гэхдээ чиний ирээдүй өнөөдөр юунд цагаа зарцуулж байгаа гэдгээс шалтгаалж байна. Тэгэхээр ирээдүйд үнэхээр илүү сайхан амьдрал хүсэж байгаа бол өнөөдөр дахиад илүү өөрийгөө дайчлаа л гэж хэлнэ.
Би бүр яг энийг танаас сонсгож асуусан байхгүй юу? За, маш их баярлалаа. Одоо болохоор одоо нөгөө Америкт амьдраад, сургуулаа төгсөөд Монгол буцаадсан тий? Очоод нилээд жил бас болсон, амьдралаа ингээд мэрэгчлэрээ ажиллаа ингэж байгаа. Би нэг юм асуух гэдэг нь яагаад зөндөө олон одоо гадаад сурч байгаа хүмүүс айл болох тухайн газраа шингэж үлдэж амьдрахыг хичээгээд ах шиг санагддаг? А мэдээч Монгол руугаа хүмүүс аль боцож байгаа. Гэхдээ их цөөх хүмүүс буцаж одоо ажиллаж байгаа. Өөрөө чи юу яагаад Монгол руугаа буцах болсон бэ? А ямар гоё тийм хөсөлмөрөөд л өөртлөөд Монгол руу очиж исэн бэ? За ямар гоё юм. 2012 онд би буцаж Монгол ирсэн байдаг. Тэгээд одоо эргээд түүхээ ууцыг сөхөхөд яг миний хувьд миний амьдралын лайв коучинг хийжсэн Ken Wyos гэдэг өвгөн байдаг. Америк хүн. Надаа ингэж хэлжсэн байдаг. Наранба Америкийн нэгдсэн улсад хангалттай маш олон сайн сэтгэлзүйд байгаа. А харин миний бодлоор Монголд тийм олон хангалттай сэтгэлзүйд байгаа гэдэгт би итгэхгүй байна. А чи амьдралаа утга учиртай болохыг хүсэж байгаа бол бусдын амьдралд аз жаргалыг нэм. Тэгэх юм бол чиний амьдрал аз жаргалтай болно гэж хэлжсэн байдаг. Одоо хүртэл миний зүрхэнд байдаг. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд шантармаар, уйлмаар, унмаар, болимоор үед зөндөө байсан. Яг үнийг хэлэхэд анх 2012 онд ирээд ингээд энэ мэдрэгчлэр ажиллана гэж бодоод оюутлогод хамгийн анхны анкетаг өгсөн байдаг. Тэгэхэд оюутлогын хүний нөөцөс над руу холбогдоод би доктор зэрэгтэй төгсөж ирж байгаа. Тэгэхэд магистр зэрэгтэй нэг австрал залуугийн орчуулагчаар намайг ажиллаа гэж санал тавьсан. Тэгээ яг үндэ намайг дормжилж байгаа эсвэл Монгол хүмүүсийг дормжилж байгаа юм шиг надад санагдсан. Бид хоёрын ажлын туршлага, нас, энэ төрлийн зүйлсийг харахад тэр хүн миний орчуулагч хиймээр байсан. Надаас дүү хүн байсан. Тэгэхэд орчуулагч хий гэж. Тэгэд би тэр үед Монгол хүний үнэлэмж гэдэг тэр зүйл Монгол хүн гэсэн үгнээсээ л ерөөсөө гадны хүний доор орчуулагч хийж байгаа юм уу гэж надад их хүндхэн санагдсан. За энэ өгүүлбэрийг сонсоод хамгийн түрүүнд хийхийг хүссэн зүйл буцаад Америк явах хүссэн байгаа. Тэ Монголд ерөөсөн үнэлэгдэхгүй юм чинь ер нь би Америкт явж ажиллая гэж. Тэгээд Америкт явж ажиллая гэж бодсоох үедээ эхний бүтээр маань гэрэлтэй баталгаажуулсан байдаг. Америк нэгдсэн улс 7 сарын 4 гэдэг бол тусаар тогтнолын баярын өдөр тийм ээ. Харин энэ тусаар тогтнолын баярын өдөр 7 сарын 4-нд эхний бүтээр гэрэлтэй батлаалаад би өөрөөхөн тусаар тогтнолыг алдсан байгаа. Зүгээр хошигнол. Мэдээж одоо амьдралаас авах илүү сайхан аз жаргалыг гэр бүлээс мэдэх боломжийг бид хэж болж авсан байгаа. За ингээд ерөнхийдөө их нэртэйгээ битээр ярилцаж ихээсэн Монголд байх уу? Эсвэл гадагшаа явж амьдрах уу гэдэг. Тэгээ бид хоёр талаа мэдээж амьдралуудаа бодсон. За жишээлбэл манай их нэрийн маань тал байна. За миний өөрийн ээж аав байна. Нас нь өндөр болж байна. Бас тий Монгол хүн Аз соёл нь шүү дээ. Одоо ачаанд хариулах гэсэн зүйл байна. Амьдрал олон шаардлага байсан. Тэгээд ямар тааш үл хэлсэн Монголдо үлдэх шийдвэр гаргасан. Одоо эргээд харах нэ аль хэдийн 5 жил болж манай сэтгэл зүйн төв байгуулагдаад бас 5 жил болж 5 жилийн хугацаанд эхний 4 жилийн хугацаанд ер нь байж бол хамгийн л хүнд хэцүү цаг мөчүүдийг ер нь туулсан да. Олон хүмүүс надаас өмнө илүү чадварлаг, илүү ухаалаг олон сэтгэл зүйч хүмүүс эн салбарыг Монголд хөгжүүлэх гэж хичээсэн байдаг. Тэгээ миний хувьд ч ихсэн бас энэ хэсгийн одоо энэ зүйлийн нэгэгийн хэсэг болохын төлөө сүүлийн 5 жилийн хугацаанд за хэрвээ та мэдэх бол гойлонгоо уулзалт гэж эмэгтэйчүүдийн уулзалт, сайн ам сайхан гэр бүл аавуудын сургууль, аавуудын парад гэж хийдэг байлаа. Хэрэв хүмүүс үзэг бол YouTube-ээс ороод үзээрэй аавуудын алхаа, аавуудын парад гэдээ байгаа. За тэгэл телевизийн нэвтрүүлгүүд, контентууд, богино хэмжээний нэвтрүүлгүүд өөрөө шалтгаалах бүх зүйлсийг сүүлийн 5 жилийн хугацаанд хийхэд эхний 4 жилд нь надаа үнэхээр ямар ч амжилт ирээгүй. Одоо хийсэн бүх юм маань бүтлгүүдж ийсэн. За жишээлбэл би танд нэг жишээ хэлэх оролдотой. Нэг юм Монголд нэг юм гой нэвтрүүлэг байдаг би үзэх дуртай. Монголынхон байгалыг, ан амьтдыг байгаль дээр нь зургийн дарья гэж. Энэ нэвтрүүлгийн нэр нь хүрээлэн гэдэг нэртэй нэвтрүүлэг. За би маш хайртай дуртай нэвтрүүлэг. Тэгэд энэ нэвтрүүлгээс би бодохгүй яг ижилхнээр нэвтрүүлгийн өрийг дахиад сонсчихъя. Монголынхон байгалыг, ан амьтдыг нь байгаль дээр нь зургийн дарья гэж. Би
яагаад болохгүй гэж тэгвэл Монголынхоо нэг ч ихсэн хүүхдийг өнчрөхөөс өмнө, нэг ч ихсэн хүүхдийг амиа хорлохоос өмнө, нэг ч ихсэн гэр бүлийг салхаас өмнө 21 аймаг 9 дүүрэг сумуудаараа ингээд сургалт хийгээд явъя гэдэг олон байгууллага улс төрийн хийгээ бизнесийн байгууллагуудаар би явж үзсэн. Тэдгээр бүхэл байгууллагууд надад үгүй гэж хариулт өгсөн. Төсөв байхгүй гэж. А тэгсэн хэрнээ өнөөдөр тэдгээр удирдлагууд, тэдгээр улс төрчдийн Facebook хуудсыг харах юм бол та юу гэж өөрчилсөн гэж бодож байна? Хүч эрхийллийн үсрэг нүдэнэ яа гэж өөрчилсөн байна. Би энэ үрэг дэмждэг, дэмждэггүй ш мэдээ сайхан үрэг. Гэхдээ зүгээр л Facebook-ийн хуудсыг хүч эрхийллийн үсрэг нүдэнэ гэж өөрчлөөд нийгэм бид нар асар том хэмжээний өөрчлөлтөд авчирахгүй. Бид нарт бодит зүйл, тэнцээ, бодит үйл ажиллагаа хэрэгтэй байна. Тэгээ энэ үйл ажиллагааг явуулахын тулд ямар ч ажил хийх сүүлийн 5 жилийн 4 жилийн би чадлаараа бүрийсэн. Ерөөсөө ахиц гараагүй. Тэгээ өнөөдрийг хүртэл манай сэтгэл зүйн төв би бардамдаа бол биш. Ерөөсөө ажил яаж явуулах вэ гэдэг нь Монголд арга эвээ олоогүй юм уу? Өнөөдрийг хүртэл манай сэтгэл зүйн төв нэг ч удаа танаа байгуултаа сургалт орё гэж танилцуулт гарч өгч үзээгүй. А гэхдээ гайхамшигтай нь одоо бид нэр 500 дахь тайсныхаа баяр хийх чинь 1 сарын 20-ны өдөр миний шинэ номны нээлт болон 500 дахь тайсны баяр маань үйлдвэрчний соёлын төв ордонд 1 сарын 20-ны өдөр болохоор би сэтгэж байгаа. За ингээд эдгээр цаг хугацааг би яагаад яриад байна гэхээр бүтэн 4 жил өөрөө шалтгааллах бүх зүйлсийг би хийсэн байна л гэсэн үг. Нэг ч удаа ихэж гараагүй. Харин нэг өөрөө би Facebook хуудсаа өөрчилсөн байна. Наранбаатар Гүрвазар гэсэн Facebook хуудсыг сэтгэлзүйч Наранбаатар болгож өөрчилсөн. Өглөө нь гэхэд надаа 2000 оройн ихэд 5000 найз үзэлт дүүрсэн. Тэг. Энд ч нэг бүгдээрээ дүгнэлтийг хий. Энэ ямар дүгнэлт вэ гэхээр та өнөөдөр өөрөө шалтгааллах бүх зүйлсийг хийсэн биш байж болно. А тэгээд тэр нь өнөөдрийг хүртэл ямар ч үр дүнд хүрээгүй байж болно. А гэхдээ үрдүнд хөрөн хүртэл нь ингээд тууштай яваад байхад таны бодож ирснөөс арай өөр аргаар таны тэр хүсэл мөрөөдөл зориг биелэх боломжтой юм байна гэдгийг би тэнцээс олж харж байгаа юм байна. Хэрвээ би тэнцээ бууж өгсөн бол өнөөдөр миний бичиг байсан номнууд гарахгүй байх байсан, хийх байсан сургалтууд маань биелэхгүй байх байсан. Эдгээрээр амьдралаа сэтгэлүүлж мөн амиа хорлох шийдвэр гаргасан байсан хүмүүс болсон хүмүүс энэ шийдвэрийг гарахгүй байх хэрэгтэй байсан байна. Тэгэхээр Виктори лайвыг үзэл сууж байгаа үзэгч таны хувьд ч гэсэн таны мөрөөдөл биелэх ёстой. Хэрвээ та бууж өгөх юм бол таны мөрөөдлөөр дамжуулаад амьдрал нь илүү сайхан болох байсан хүмүүсийн амьдрал тийм боломж байхгүй болж байгаа. Магадгүй та өнөөдөр бууж өгөх юм бол ирээдүйд та үхгээд орон дээр хөвчөж явах тэр агшин танд байхлаас өгөгдсөн тэр авиас, урч чадвар, мэдлэг, хүч хөдөлмөр таныг тойр зогсоод бид нэр чамд өгөгдсөн байсан. Харин чи биднийг амьдлуулаагүй улмаас бид нэр чамтай хамт үрд өгөх гэж байна гэж хэлэх бол тэр энэ үгийг хизээж битгий хэлүүлээрэй. Хизээж битгий. Стах баярлаа. Би нөгөө нэг надад яг нэг ийм мэдрэмж төрөөд байна. Өөрөө чи нөгөө Facebook live-ыг өмнө нь зөндөө үзсэн учраас бүгээр нэг хизээ зааны уулзч байсан үнтэйгээ ярьж байгаа юм шиг бүгээр нэг тийм татны мэдрэмж төрөөд байгаа байхгүй юу? Өмнө нь яг ингээ live хийж байгаа юм үзчихсэн учраас аа тэгээд би бас өөрөө чи эхнэрт их баярлаа гэж хэлмээр байна. Үзэгчтэй хаа өмнөөс яагаад вэ гэхэлэр гэр бүлийн хань ижил их сайн дэмжиж өгж байгаа учраас өнөөдрийг хүртэлээс тууштай ингээд энэ зүйлийгээ ажиллаа хийж явсан байх. А хэрвээ өөр хүн байсан бол за Наранбаатараа чи одоо ингэж яваад ингэж ажиллахаа болоо гэр бүлээ яваад амьдралаа бод гэд хажуунаас чи ингээд айгүй хэцүү байдал өгөх байсан байх. Тэгэд өнөөдрийг алтал ингээд гэр бүл тань хоёр хүүхдийн төрөл гэсэн их нэрттэй нас үзэгчтэй хамнаас маш их баярлаа гэж хэлмээр санагдлаа. За баярлаа. Яг харахгүй та өөрөө ингэжтэй хүн учраас энийг айгүй сайн ойлгож байна. Энийг бас тэр болгон хүмүүс мэдээд өгөхгүй миний бодлоор нэлээд торгомсог мэдрэмжтэй хүн байж энэ талаас гэж ярих байх. Маш их баярлалаа. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд нэрэл үнэн миний бичсэн бүх номны загварыг эхнэр маань хийсэн. Бүх номны гаднах загварыг хамгийн сүүлийн номны загварыг та бас сүүлд нь хараараа манай их нар маш гоё хийсэн байгаа. Тэгээд цаашид бол хамгийн сүүлийн номыг та боддоо манай эхнэр сүүлийн номыг маань бүтэн 3 сар тасралтгүй засаж суусан. Хүүхдүүдэд унтуулаад дандаа шөнийн 2 хүртэл миний ихнэр энэ номыг засаж суусан байна. Яагаад гэвэл
өмнөх номнууд маань хүмүүст маш ихэр хүрсэн байдаг. 365 дээр тестэгтэй аз жаргал, аз жаргалын наборх гэдээ хоёр ном байгаа тийм ээ. За өөр босдон ч гэсэн байгаа. Гэхдээ хүмүүсийн хүлээлт нэг хүлээлт байгаа. Илүү сайн номыг өнөөдөр хүмүүс хүсэж байгаа. Тэгэхээр эхнэр бид хоёр нэлээд удаан хугацааны турш ярьсны эцэст өдөр тутам бичдэг ном бол биш. Өдөр болгон хөтлөдөг ном биш. Сардаа 2-3 удаа хөтлөдөг ном гаргая. Тэгээд би бол нэг лайф коучинг гэсэн системээр үйл ажиллагаагаа явуулдаг. Жилдээ 10 хүнд үйлчлэгээ үзүүлдэг манай сэтгэл зүйн төв. За яг тэр хүмүүстэй явуулж исэн сургалтыг цаасаа хэлбэр дээр буулгаад бүх маст хүргээгээд. Тэгээд шинэ бүтээлээ гаргасан. Тэгээд энэ бүтээл маань дотроо гайхамшигтай олон хүснэгттэй хүн өөрийгөө таньж мэдэх боломжтой. За тэгээд өөрийгөө мөрөөддөг хүн, яг биелүүлдэг хүн, өөрийгөө хурцлах, суралцуулах, хөгжүүлэх бүр олон талаас нь бэлтгэж хийсэн бүр гайхамшигтай бүтээл гарч байгаа. Тэгээд маш их тоогтлж байгаа. Аа энэ даваа гэхдээ Монгол улсад худалдаанд ингээд гараад эхлэн. Даваа гэхдээ хөвлөнөөс гарч дуусж байгаа. Бүтэн 3 сар манай ихнэр энэ цаас суусан. Тэгээд би юу хэлхийг хүсдэг вэ гэхээр өнөөдөр хүртэл явсан одоо миний ард байсан бол яг харахгүй манай ихнэр тэ 2 хүүхдээ харж байгаа. Дээрэс нь би заримдаа өвдөд гэртээ хөвтчин. 2 хүүхдээ хоолно, намайг хоолно, намайг асарна. Дээрэс нь миний номоо хязсан. За тэгээд би ч нөөрэө та мэдчихэе. Тэгээд гадаадад 7 жил болцсон хүн чинь нөгөө Монгол хэлнийхаа баялаг чинь таарахын шүү дээ. Хамгийн анхны ном бичээд байж хат манай ихнэр номыг мань зассан байгаа. Тэгээд юу гэж зассан бэ гэхээр засаад байжсэн аргасаа саваал унсан манай ихнэр үнэ. Тэгэл би амар уулаад чи яг хүн шоолоод байгаа чи гэхдгсэн чи манай жирэмсэн гөрөөс ахтай би жирэмсэн гөрөөсгээ бичсэн хэлтэй гөрөөс гэж бичсэн шүү дээ. Тэгжл шоололж исэн хүн. Тэгэд манай ихнэр одоо миний бичсэн бүх номны редакторын хийлээ, засварын хийлээ, их үлтгэлийн хийлээ. За тэгэд өнөөдөр хүртэл миний хоолыг, хувцсыг, бүхэл зүйлийг чанартай сайн байлгаж өгч байгаа. Тэгэд арай ажлыг бүгдийн дааж байгаа учраас сайхан нөгөө талаас маш их төвчээр. Өнөөдөр манай гэр бүлийг хойноос нь дэмждэг хүн байсангөө заримдаа би их нартэ хилдэг байсан. Хин нэгэн хүн, жоохон ухаантай хүн энэ салбарыг дэмждэг бол өнөөдөр энэ их олон өсвөр насны хүмүүс амьд хаалцаа биднээс зогсоож чадах байлаа. Хүмүүс энийг улс төрчүүлэх юм, хүмүүс энийг бизнес болгох юм. Гэхдээ алхам хийж байгаа хүн алга. Гэхдээ би энэний төлөө явах хэрэгтэй гэдээ өнөөдөр хүртэл явсан. Би боддог манай ихнээс өөр хүн байсан бол юу яриад байгаа зүгээр гадаад орчоод хоёлаа тэг өндөр босолтом чин гадаад сайхан ажиллаа хийгээж явъя гэх байсан. Харин манай ихнэр миний төлөө өөрийнхөө мөрөөдлийг одоо яг хөө түр хойшин тавьсан. Тэгээд миний өөрийнхөө мөрөөдлийг хойшин тавиад миний мөрөөдөл миний зорилгын төлөө алсын хараага нэгтгэхэд тэрний төлөө явсан байгаа. Тэгэхээр таны хэлдэг үнэхээр талархгүй шүү дээ. За нэгэнт Наранбаатарын гэр бүлийн талаар ярьсан юм чи бас ээж ханалаар дуртахгүй хаа аргагүй. Тэгээд би нэг намнаас ч юм сонсчихсан. Ээжтэй номоо аавч чөхөд ямар реакт гаргаж ирсэн талаар ярьж ирсэн. Уншсан. Эхний номнууд дээр арай өөр. Сүүлийн тэр нэг аз жаргалын наборыг ээжтэй аавч чөхөд ихсэн гэсэн ингэ би нэг уншижсэн байхгүй юу. Тэгээд нэрээ одоо ээж нь ээж хүн чинь бас хүүхдээ ингээл хайрлан хамгаална. Миний хүү ингээл ийм юм хийгээл яваад байна. Ингээд байна. Тэгчхүүд ингэчхүүд эгэл нэг бас зөндөө санаа зовлт байдаг бах. Тэгээд ээжээ чийв Наранбаатарыг одоогийн үнэлж байгаа үнэлэмж анх эхэлж байгаа үнэлж байгаа үнэлэмж бол шал өөр болсон бах тий. Ер нь бол тий. Ер нь бол тий. Би яг одоо хаанаас нь яаж эхлэх сайн мэдэхгүй юу надаас нь яаж эхлэх ийм зүйл байдаг. Одоо бол ерөнхийдөө хамгийн сайн уншигч хамгийн сайн шүүмжлэгч. За шин ном гарлаа гэнгүүт л тэгэл нөлөөсөө гартлаа баярлалаа хүлээж аваад тогтлож байж идэх хүмүүсийн нэг. Гэхдээ би ээж байгаа өөрийнхөө Facebook хуудасаар оруулах бол их дурггүй. Аа за. Тий, ерөөсөө одоо шилээ та бүтээрийн видеогч гэсэн үзүүлэх бол их дурггүй. Аа ээжээг өөрийнхөө ах ихд үсээ. Яа тэгэхээр нэг юм шалтгаан байдаг. Яг хөө за би өөрөө бол дормжлуулахад бол асуудал бол байхгүй. Тэ мэ. За мэдээж ямар доллар байгаа ш хүн болгом таалагдана ч гэж юу ах. А өнөөдөр хүмүүс намайг харахтаа одоо жишээлбэл хоёр хүүхдээ аав гэж хардаг хүн байхгүй. А 30 гарцсан залуу гэж харах хүн байхгүй. Надаас дүү хүн улсын хурлын гишүүн хийж байгааг тэгж бодож байгаа хүн байхгүй.
хүмүүс намайг харахтаа дандаа харааж хүлээж авдаг. Ер нь ихэнх тохиолдолд энэ нэг юм надаа юу заах гэдэг, энэ бацаа надаа юу ярьдгийг гэсэн хандлагатай. Тэр мэдээж одоо олон бичсэн зүйлсийн дор олон хараал өрөөл байдаг учраас одоо ээжигээ, ах эх дүүсээ хамаатан саднаа бас имзэлч хүй гэж бодоод ер нь бол уншуулах бол одоо өгдөг лээ. Өөрөө хийж байгаа юмны талаар аль болохоор чимээгүй байх дуртай. Тэгэнт би өөрөө аль дэр нэр хүндтэй гэж бол хэлэхгүй. А гэхдээ яг хөө зүгээр энэ баг багаар ингээд интернетээр жоохон идэвхтэй рахаар гоё үг байдаг штэ. Нэр хүнд тэг амар 50 амьдрал хоёр нэг хайрцаг нь багтдгүй ма гэж. Тэг тэр би одоо санал нийлдэг. Өнөөдөр өчтөр үлөө мами централ дээр миний талаар амар их муу мэдээ явсан гэж би бол сонссон. Одоо яг би одоо хизээ ямар хүнд ямар муу зүйл хийсэн яг өндөө сайн мэдгүй байна. Гэхдээ ерөөсөө нэг ийм зүйл байгаад байдаг. Тийм учраас ээжигээ аавыгаа эмзэглэх хүн төлөө аль болохоо сошиал медиан дээр өөрийнхөө эсвэл өөрийнхөө ажлыг тэдгээр хүмүүст мэддүүлэх бол дурггүй. А гэхдээ номыг бол дуртай хамгийн түрүүнд барьж аваачаалаа. Тэгэл одоо бол ээж их үнэлдэг болсон. За ингээд одоо явн чангараад байна, сайн байна миний хөө гэд. Гэхдээ нэг ээж хоёрын нэг хилдэх гоё өгүүлбэр байдаг юм Монгол зүүрүүг. Зарим нэг өндөр настай хүмүүсийг та гэж дуудахад ичмэр хүндлөвчтэй биш. Зарим нэг дүү хүүхдүүдийг чи гэж дуудахад санаа зовмор хүндлөвчтэй юм байдаг юм аа гэж. Тэр энэ үгний тодорхойлолт бол хүний төлөвшөлтийг тодорхойлж байгаа л асуудал. Тэгээ төлөвшөлт гэдэг зүйл хүний насаар биш. 50 хүн бустай хэрхэн харьцаж байгаа, өөртөө хэрхэн харьцаж байгаа, өөрийнхөө цагийг юу зарцуулж байгаа гэдгээс хамаардаг юм болов уу? Тийм, тэгээ амьдралд суралцаар байна. Тэгээд энэ ажилдаа бол мэдээж хайртай энэ ажлын буйнаар олон сайхан хүмүүстэй ялцах боломж байна. Өнөөдөр ч бас тантай ялцах боломж ус олгож байна тийм. Баярлаа. А Наранбаатарын гэр бүлийн талаас ярилцлаа. Өөрийнх нь талаар одоо нэг манай үзэгчд маа Наранбаатарыг одоо ингээд сэтгэл зүйч гэдгээс гадна нэг өөрөөр харж эхэлж байгаа. Ингээд одоо би нэг асуулт тавих гэдэг байхгүй хэрэгшлээ. А за. Одоо сайхан эх орныхаа талаар бас ярих зайшгүй хэрэгтэй байх. Яагаад гэвэл манай нэвтрүүлгийг маш олон гадаадад байгаа монголчууд маань үзэж байгаа. Тэгээд бидний хувьд бол та өөрөө мэдж байгаа. Эх орон гэдэг бол байнга сэтгэлээ суятай. Тэгээд ингээд санаа зовж идэг них том сэдв. Тэгээд бид нар ч юм аа мэдээллийг дандаа онлайнаар авч байгаа. Тэгээд хэвшлэн бараа мэдээ онлайнаар явдаг. Тэгэхээр дандаа Монгол болохгүй байна, бүтэхгүй байна, Монгол маш хэцүү байна гэсэн мэдээллийг ер нь бол дийлэнхтэй авдаг. Тэгээд хоорондоо ярихдаа Монголд хэцүү байгаа гин, очиж амьдрахад хэцүү гин, тим гин гэдээ ийм мэдээлэл айгүй их яригддаг байхгүй юу? Тэгвээ яг танаас юу гэж асуух гэдэг юм хэлэхээр та яг одоо өнөөдөр Монголд байгаа. Тэгээд гадаадад олон жил болчихсон Монголд байгаа. Аа буцаад нөгөө гадаад руу ингээд ажиллаар байнга нааш ташаа явж байгаа. Тэгэхээр та одоо бидрээс илүү сайн мэдэх хүн дээрээс нь энэ таны мэрэгжил ажил бол хүмүүсийг бас судалдаг юм учраас танаас бид бас яг энэ талаар бас ингээд асуумор байгаа байхгүй юу? Таний хувьд Монгол яг одоогийн байдлаар сэтгэл санааны хувьд амьдрахад одоо яг ямар санагдчихээн? Уучлаарай ганцхан үнэс сууж ингэж төлөөлүүлж байгаа. Үнэхээр уучлаарай. Гэхдээ танаас самар аа. Монгол яг ямар байна вэ? Яг одоогийн байдлаар. За баярлалаа. Би сая Америкт байгаа монголчууд дээр сургалт хийгээд дараа нь Солонгост байгаа монголчууд дээр сургалт хийгээд ирсэн байгаа. Яг энэ чинь юу хэлэхийг хүсэж байгаа вэ гэхээр өмнө нь бол би гадаадад амьдарсан. Миний амьдралын бараг тал нь тэнцээ өнгөрсөн байгаа тийм. Харин тэр үед би одоо дотроос нь харж байсан байна. Сайн бол би гадаадд байгаа монголчуудыг гадаадд байгаа тэр монгол хүний амьдралыг гадна талаас нь харах боломж надад олдсон байна. Өмнө нь бол би өөрөө дотор нь байсан гэсэн үг. Яг та бүхчийг дотор нь байсан гэсэн үг. За хамгийн түрүүнд нэгдүгээр зүйл юу гэхээр бид нэр өөрсдөө монгол хүмүүс. Бид нэр өнөөдөр энэ амьдралынхаа хамгийн чухал яг ид бүтээж байгаа насаа гадаадд өмөрүүлж Тэгээ зарим хүмүүс та нас хөвгшөрхөөр Монгол очно гэж. Одоо манай Монгол чинь одоо тэгээ шин ясаа тавьдаг газар болоод байгаа юм уу? Тийм биш шүү дээ. Тэгэхээр үнэхээр үнсрэг үзэлтэй байгаа гэж ярихыг хүсэж байгаа бол өнөөдөр бид нэр энэ бодит хөрөнгө оруулалтыг хийх ёстой. А бодит хөрөнгө оруулалт хийхин тулд эхлээд бид нэр өөрсдийнхөө мэдлэгийг Монголын талаарх мэдлэгийг зөв зөвхөцтэй болох хэрэгтэй юм болоо. Би зүгээр нэвтрүүлгийн нэр за сэтгүүлчдийн нэрийг хэлэхгүйгээр
ёвэ. Хэн энэ гүтгэсэн хэрэг болчих болох юм аа. За, нэгдүгээр шанд би гадаадд байхдаа яг гадаадд байгаа монголчууд жишээ хэвлэл мэдээллээр явж байгаа мэдээллийг ямар ч шүүхтүүгээр ихэнх үедээ сонгож сонсож хүлээж авчихсан байгаа. Монголд болж байгаа улс төрийн нөхцөл байдал тэгээ санхүү эдийн засгийн нөхцөл байдлуудыг. За, ингээд харангуут тэнцэнээс харахад ерөөсөөл бүгд хар бараа юм шиг. Одоо ч гэсэн бүгдээрээ зурагт хэвлэл медиа, за онцгой одоо Facebook-ыг харахад, Twitter-ыг харахад ийм зүйл байгаад байна шүү дээ, тийм ээ. Монголоор дөрөв ухаалаг зүйл ярьсан хүмүүс. Аа. Монголоор дөрөв ухаалаг биш бодлого юм шиг. За, ингээд яг дотор нь амжиад эхлэнгүүт аль нь үнэн бэ, аль нь худлаа вэ гэдгийг сонсоод ингээд ойлгоод эхлэхээр харах үнцэг өөр болж байна. Нэг төрх нь. Тэгэхээр энэ чинь шүглэн альваа мэдээллийг шүүлтүүртэй хүлээж авах хэрэгтэй. Зөвхөн нэг талыг сонсоод аа энэ тийм байна гэж бодох хэрэггүй. А хоёрдугаарх нь юу бодох хэрэгтэй вэ гэхээр бид нэр өнөөдөр монгол хүн болж төрсөн учраас өнөөдөр бид нэр гадаадаа сурах хэрэгтэй зүйлсээ сураад сурж авсан бол энийгээ бид нэр Монголтаа авчираад хөсчүүлээд тэгээд өөрийнхөө одоо тэр тарьсан зүйлсээ одоо үүдэн харах хугацааг өөрийнхөө амьдрал олох хэрэгтэй болов уу гэж бодож байна. Өнөөдөр хүмүүс за би яг ингэж хэлж байгаа жишээлбэл би дээд суулга төгсгөрөө. За, дээд суулга төгснөө хад за ер нь гэж жоохон ажлын туршлагатай болчоороо за ажлын туршлага болсноо за жоохон мөнгө цуглуулсны хадаа за ингүүд хүүхд хагаад байлаа за хүүхдээ жоохон томруулахаа за ингээрээ за ингэнгүүт би очино ингийн бол би очино гэс чи явсаар угаад нөгөө хүмүүсийн амьдрал та бид нэр мэдэн штэ аль хэдийн нэг 10 жил 12 жил болчтой тэгээ Монголд ирээд амьдрах гэхээр хэцүү байгаад байдаг тэгээ би бол боддог яг хуу өвөлтөө бол үнэхээр хэцүү л байна л да одоо би одоо хоёр хүүхдээ ав та бүхэн миний хойно байгаа тэр харж байгаа юм тийм ээ ойтлык аа ихнэр мэн одоо ойж ирсэн тинчээ дөрөн ширхэг жижигхэн жараахаа байгаа ихнэр өөр дөрөв хүүхдтэй болох мөрөлдөлтэй одоохондоо хоёр дээр нь явж байгаа тэгээд хоёр хүүхдтэй аав хүний хувьд өвлөл манайхтай одоо энэ утаа хүүхдийн эрүүл мэндийн талаас л хэцүү байна а тэрнээс бусад талаас миний бодлоор гадаад байгаа монголчуудаас илүү их боломж илүү их одоо өөрийгөө нээх хөгжүүлэх боломж миний бодлоор Монголд байна. Аа гадаад байгаа монголчууд бидний хувьд болохоор нэгдүгээр нь хэлний бэрхшээл үүсэж байна тийм ээ. Бүр өндөр түвшний ажил хийхэд. Би хүн болгоно гэж яриаггүй шүү. Ерөнхийдөө массын хувьд. Нөгөө талаас нь Европтой монголчуудын хувьд болохоор нөгөө Аз царай нь бас бусдад дарагдах нөгөө racist үзэл санаа байна тийм ээ. За, Америкт бол би сайн мэднэ. Америкт энэ ямар хуу хаана ямар мужид ямар үгийг сайн мэдчих. Тэр үнэхээр л бүр илүү амьдралыг хүсээд өөрийгөө хөгжүүлээ тэ. Тэний төлөө явахыг хүсэж байгаа миний бодлоор Монгол бол илүү боломжтой. Харин хүн альва зүйлийг яаж харах вэ гэдгээс шалтгаалж байгаа юм. Хэцүү гээл авах юм бол бид нэр одоо хизээ хүртэл ирэхгүй байх уу тэ. Тэгээд одоо бид нар чинь цөөхүүлэхний 3 саяхан хүн ам байна. Тэгээд заавал одоо ясаа тавих гэж ирэх шаардлагагүй. Энэ улс орныг хөгжүүлэхийн төлөө бид нэр өнөөдөр юу хийх ёстой вэ? Тэрний төлөө байх ёстой. Тэгээ 2018 оны хугацаанд бид гадаад байгаа монголчуудад өөрөөлөх хүсэж байгаа зүйл юу гэхээр та дээд суулаа төгссөн. За, тэгээд ирэх хэсэг дээр эргэлзээтэй байгаа бол зөв гаргаад ирэх хэрэгтэй. Би мэднэ ихний за ихний нэг 3 сар бол хэцүү байдаг юм да. Ер нь бол зам гарахад бол хэцүү. Манай ихнэр дурсаж ярьдаг. Автор ингээ дэйт хийгээд болцоод зам гарч явахд би зам гарч чаддгүй манай их нэг хөдөлгөлт гардаг байсан. Одоо л эсэргээр би хөдөлгөлт гарч байгаа. Айл гарь яг байсан. Яг юм тэ монголчууд юм бай айгүй хурдан сайн сурдаг тийм бид нар. Тийм ээ тийм. Ер нь бол яг хөө зүгээр би ч гэсэн ер нь одоо миний найзууд гадаад байгаа зөвлөдөг. Минийс ирэх хэрэгтэй. Байр сууриа эртнээс олж авах хэрэгтэй. Өөрийнхөө сурсан зүйлсийг өнөөдөр хөрсөндөө буулгах хэрэгтэй. За, тэг буулгасан үр тариагаа миний амсхын тулд цаг хугацаа хэмнээд энэ чинь ирэх хэрэгтэй. Ингэсэн тохиолдолд би очино, ингэгүй л очино гэж хүлээгээд авах юм бол энэ хэдэж биелэн болохгүй. За, таны хариулт маш олон монголчуудын хувьд бол бүх зүйлийг тодорхой болголоо. Тэгээ энэ нэвтрүүлгийг бас маш олон миний бас ойр дотны таньж байгаа хүмүүсээс үзээрэй. Үтгэх хэрэгтэй, сонсох хэрэгтэй. Аха. Залуучууд маань за гадаадд байгаа залуучууд за цаавал залуучууд биш үү гадаадд байгаа монгол хүмүүсээс угаасаа л дотор нь байхгүй юм чинь яаж ч юу ч хийх юм угаасаа л байхгүй юм чинь
Эсвэл одоо нэг хүн юу гал өөрчлөв гэж дээ. Одоо би хийсэн хийгээгүй нэг өөрчлөлтөө за мөрөөрөө л амьдрий. Чи мо яг нэг ийм хүн баталтай хүмүүсээс айгүй их байдаг. Аа би бас бүх хүмүүсийг хилээгүй зарим хүмүүс гэж ярьж байгаа. Тэгэхээр таны хувьд бас яг яавал их орондоо хүчил төвшөлтний хувь нэмэр болж чадах бай гадаадад байгаа монголчууд. Аа дотор нь байгаа хүмүүс бас гоё ачаалт байна. За ингээ а хуйла шууд гар утсан дээр чи яваад яриа. За. За та бүтэрийн хэрэглэж байгаа энэ гар утас гэдэг зүйл өмнө нь хизээж байгаагүй. Ухаалаг утас өмнө нь хизээж байгаагүй. А харин хин нэгэн хүн энэ ингээд утас майчхыг хин нэгэн хүн мөрөөдөж эхэлсэн байгаа. Аа. Магдгүй Стив Джобс тийм ээ. Аа. Ухаалаг утасыг өмнө хизээж байхгүй бахт нэг л хүн мөрөөдс. Тэр хүний нэг л хүний мөрөөдлөөр дамжуулаад энэ утас бий болсон. Хоёр дахь нь таны одоо ингэж дээр байгаа микрофон. Аа. Энэ микрофоныг бас нэг хүн мөрөөдөж эхэлсэн байна. Томоо зааланд гараад мянган мянган хүмүүст өөрийнхөө яриаг хүргэхийн тулд хин нэг хүн ойрлж чарлахгүйгээр зүгээр л зөөлхөн ярихад яаж мянган мянган хүмүүст яриагаа хүргэх вэ гэдэг талаар нэг хүн мөрөөдсөн байна. Аа. Тэр хүн мөрөөдөл шууд маргааш нь бий болсон үгүй үгүй. Маш их одоо бэрхшээл эсвэл маш их олон туршилт хийгээд тэдний бүтлгүүтэд а тэгсэн ч гэсэн тэр хүн тууштай байсны үндсэнд энэ чи юу болсон бэ? Та бүтээрийн хэрэглэж байгаа микрофон бий болсон ба. Тэр нэг хүн өөрчлөлт гаргаж чадж гэнэ үгүй гэдэг энэ бол хамгийн энгийн асуултын хариулт баха гэж би бол итгэж байгаа. А нүүтлээс яг зүгээр би өөртөө жишээ татхад одоо яг хөө анх сэтгэл зүйн түвшний ажилт хүмүүс бүгд нь бүр ингээм маазар шоолоод ирээд гэсэн бүр ингээд илгийн барай сааж өгдөггүй нарамба очиж очиж чам дээр мөнгө төлөөд матгүй цагийн 50,000 төгрөг цагийн 25,000 төгрөг төлөө сэтгэл зүйн зөвлөгөө авах гээд очих хүн Монгол байхгүй юу яриад байгаа юм бэ чи? За тэгээ ном бичиж явах үед хинэн сэтгэл зүйн ном авах уу дээ Наранбаатар минь сто балай цаасны гарц гэж одоо тав дээр харъя л да. Аль хэдийнэ 6 ном бичээ гаргачих. Бичсэн номнуудаас за яг бүтэн хэмжээний ном бол 4 номноос 3 ном нь бестселлерс чалгарч исэн ном байгаа. 2 нь одоо хүртэл бестселлерт байгаа. Энд юу хэлээд байна вэ гэхээр хэцүү байна гэдэг боломжгүй гэсэн үг бол биш. Хэцүү байна гэдэг улам илүү өөрийгөө дайчлаад гэсэн үг. А таны асуултны гол хариултыг би одоо хэлээ. Өнөөдөр миний бодлоор сошиал медиач тэр зургтаарч тэр хүмүүс зүв сайхан ухаалаг зүйлс бид нэр бүгдөө ярьж чадчихжээ. Харин өнөөдөр бид нэрийг ярьж байгаа шиг амьдрах хэрэгтэй л гэж би бодож байна. Өнөөдөр бидний сошиал медиа гэх юм бол бүгд бие нэг шүүмжилж байна. Тэгвэл шүүмжилхээс илүү тэр яг тэр шүүмжилээ өөрийнхөө амьдрал дээрээ л бий болгох ч юм уу. Жишээлбэл та за Монголд байгаа хүмүүс дээр би жишээ татаа тий. Түүчлэл үүслээ. Урд дуур нь нэг машин дайраад ороод чагналтчих. Мус юмнууд ингээд дайраад ордог юм гэж. Өөрөө болохоор машины урд дуур дайраад ороод хүн чагналт нь юу сүртэй бүгд дайраад орж явахдаг гэж. Ерөөсөөл яг энэ хандлага бид нэр болох хэрэгтэй. Бид нэр одоо бусдаас биш эхлээд өөрсдөө дорд ороод бид нэр баг угаар өөртөөхөө одоо гэдгээр алтаа дутагдлыг засааж явах хэрэгтэй. Тэгвэл хүний тухайд миний бодлоор энэ Америкт байгаа улс төрчдийн хийдэг арга барил бол их зүв юм болов уу гэж би бол боддог. Америкт болохоор та бидний мэдхээр бол motivation speaker их олон байдаг тийм ээ. Zig Ziglar за тэгэл ерөнхийлөгчөөс бол Bill Clinton байна, Les Brown байна. За ингээл Vivek Bindra байна. Энэ этгээс бол гэл ингээл Америкийн засгийн газраас миний анзаардаг зүйл юу гэхээр яг эдгээр урмын ихтгэгч нарыг маш сайн ихтгэж гаргаж ирдэг. За ингээд эдгээр хүмүүс болохоо юу гэдэг вэ гэхээр нийгмийн сэтгэл зүйн нийгмийн хандлагыг маст нь өөрчлөхөд хамгийн том нөлөөлөлийг оруулж байгаа. Тэгэхээр энэ маань эргээд нөгөө хүмүүс хоорондын соёлыг, итэвхийг олон талаар хүнийг хөгжүүлж идэг. Тэгэхээр ийм зүйл өнөөдөр манай Монголд их дутагдаад байгаа юм болов уу гэж би бол боддог юм. Өнөөдөр бид нэр одоо гудамжаар явж байгаа хүн болгол хүн дээр болсолтой шүү дээ. Бид нэр бүгдөө л дээд суул төгссөн шүү дээ. Тэгээ яагаад бид нэр Монголд байгаа хүмүүс бид нэр гудамжинд нус цэри хаяад яваад байгаа юм болоо?
биднэрт өнөөдөр энэ хандлагын боловсрол буюу сэтгэл зүйн боловсрол биднэрт хэрэгтэй байна. Яг энийг хөгжүүлж чадах юм бол Монгол бас хөгжинө гэж би бол итгэдэг. Би сайхан нийгмийн 9 алтай гэдэг олон зүйлсийг бол оруулсан байгаа. Тэгэхээр би миний хувьд одоо шилбэл нэгдүгээр ийм зүйл байгаа. Өсвөр насны хүүхэд үсгийг хориглоно гэж зарлал тавьчаа. Өсвөр насны хүүхдүүд хамгийн их байгаа Facebook дээр аимшигтай хараал эмгтэй хүний дормжсон монгол ирчүүдийг ямар өнхөөгөө гац харагдуулсан хүүхдийн кинонууд гарч байгаа үлээ. Тэгтээ юу гэж тайлбар нь өсвөр насны хүүхдүүдийг хориглоно гэж. Тэгтээ үтээт байгаа байхгүй тийм. Хамгийн их байгаа өсвөр насны хүүхдүүдийн хамгийн хитвэхтэй байгаа Facebook дээр аваачаа тавьчихсан. Тэгэл юу гэж урд нь өсвөр насны хүүхдүүдийг хориглоно гэж. Тэгэд шэрийг анзаараад үзэх юм бол дандаа өсвөр насны хүүхдэд шэрийсэн. Энэ ирээдүйн нөгөө монгол хүүхдүүдийн сэтгэл зүйг хамгийн их гинтэж байгаа тэр зүйл. Тинчээ ямар хараал гарч байна. Ямар аимшигтэй зүйлс гарч байна. Тэнгүү тэр бүгд нэг үгээр зүгтчих юм. Наранбаа чи юу сүртэй? Наа чи зүгээр л гоё хөгжилтэй биш үү? Зүй зүгээр л гоё хөнгөө үлэж авалтаа гэж. Би өнөөдөр хоёр хүүхдгүү зүгээр нэг залуу юм би зүгээр хүлээж авах юмсан. Өнөөдөр би хоёр хүүхдээ аа болсны хадараа дууны үгэн төрөлд анхаардаг байсан. Миний хүүхдүүд ямар дуу сонсож байна? Яагад үл миний хүүхдүүд хүмүүжлэх нөлөөлөх учраас. Тэг өнөөдөр биднэрт бас олон засах ёстой зүйлсүүд байна. Хахуул авчаад, хин нэгний нөлөөлсөйг урсгачаад, буруу зүйлс хийчээд, аль нэг уулан дээр гараад хямраас хэрэгч нэг гэж бодож байгаа. Энэ бас бидний нийгмийн асуудал. Олж байгаа мөнгнөөс илүү хэрэглээтэй байгаа нь бидний нийгмийн асуудал. Тэр энэ болгоныг янзлахын тулд Монголыг биднэрт хөгжүүлэх хамгийн том гарц бол миний бодлоор хүний хөгжүүлэх. Хүнийхээ сэтгэл зүйн хандлагыг хөгжүүлэх бид нар боловсралтай байна. Одоо зөвсөлтгөл юм боловсралтай болох хэрэгтэй. Хүмүүс бодохтой Америкийг шүтцсэн байх гэж бодчих үедээ би одоо тэгээ дэлхийн олон газраар явж үзсэн. Энэтхэг улс ч гэсэн одоо энэ одоо Вивек Биндра гэдэг хүнээр дамжуулаад нэг зүйл хийж эхэлж байгаа шүү дээ. Ерөөсөө шашин ярихгүйгээр улс их оронд тийм эерэг зүйлс, позитив зүйлс энэ талаар яж нийгмийн сэтгэл зүйг хэмжилж байгаа. Орсууд ч гэсэн, Хятад ч гэсэн, Солонгос ч гэсэн, Сайбис Солонгос ч гэсэн ирсэн. Яг энийг олж харсан. Тэр ийм зүйлс манай дутагдчихж байгаа болоо Монголд байгаа, манай монгол хүмүүсийн хувьд. Гадаадд байгаа монголчуудын мань хувьд миний бодлоор мөн адил ялгаагүй нэг ийм зүйлийг олж харсан. Монголс маш их дуучид ирж байна. Хамтлаг жүжигчид ирж чийн хошин шогийн тоглолт болж байна. Тэр болгоныг үзэх сайхан штэ буруу зүйл бол байхгүй. А гэхдээ тэдгэрийг үзээд маргааш өглөө нь ажилдаа явход ямар нэгэн одоо ихэц амьдрал нь байна үгүй бол байхгүй. А харин сэтгэл зүйн ихтгэл одоо тэр motivation speech, inspiration speech эдгээр зүйлс хүний зүрстгэлийг усанд оруулж байгаа юм шиг цэвэрлээд амьдралд итгэлийг өгөөд урамшуулдаг байна. Мэдээж одоо урмын ихтгэлүүд бовн настай энийг бүгд мэддэг. А гэхдээ би өнгөрсөн долоот усанд орсон юм чи энэ долоот усанд орохгүй хүн байхгүйтэй адилхан. Сэтгэл зүрхэд суусанд орох хэрэгтэй. Тэгээ би сая гадаад байгаа монголчууд очиход бүгд яг энэ үгийг хэлчихсэн. Гадаад байгаа элчин сайдын яамнуудад би хүсэл тавьсан нэгэн ч зүйл одоо нааштай ари өгөөгүй. Тэгэхэд Америкт байгаа монголчуудыг та боддоо. Тэнд байгаа хүмүүс 3 сарын хугацаанд хуушуу хийгээд олсон мөнгөөрөө намайг Америкт байгаа монголчуудаас суралц хийгээе явуулсан гэж бодд та. Гайхамшигтай. Энэ бол Монголын төр засгийн хийгээгүй, Монголын бизнесийн байгууллагын хийгээгүй зүйлсийг гадаад байгаа монголчууд мань өөрсдөө ингэж хийж чадчихаа. Тэгэхээр миний бодлоор боддог зүйл юу гэхээр өнөөдөр бид нарт аль алинд нь сэтгэл зүйн болсуул гэдэг зүйл маш их хэрэгтэй байна. Онцгой нь дараа дараагийн generation одоо бидний дараагийн үеүүдэнд энэ 90 оны хүүхдүүд байна. 2000 оны хүүхдүүд байна. За одоо 90 оны хүүхдүүд гэхэрч эднес шин нэр 20 гарцсан юм шүү дээ. Ингээ дараа дараагийн үеүүдийг бид нэмгүй сайнаар бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр зөвхөн одоо хүн мөнгөний төлөө амьдраагүй гэдгийг хүмүүст ойлгуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол өнөөдөр мөнгийг бид нар одоо хайрлаад хүмүүсийг хэрэглээд байдаг. Уулын өнөөдөр бид нар чинь бие биенийгээ хайрлаад мөнгийг хэрэглэх ёстой шүү дээ. Тэгэхээр миний боддог зүйл юу хэрэг энэ гадаад ч бай Монголд ч бай монголчууд бид нэр Монгол улсаа хөгжүүлэхийг хүсэж байгаа бол хүний хөгжүүлэх ёстой. Онцгой хүн энд байгаа хүмүүсийн хандлагыг бид нэр хөгжүүлэх ёстой.
Зүгээр л та энэ юу Монгол дээрээд үзээрэй. Би заримдаа нөгөө худалдаагч тейлер кастныхны өмнөөс очоод ингээд болтойг хилчмээр үүдэг. Жишээлбэл үүшлүүлэгч бол хаан гэсэн уурай манад байдаг. А тэгсэн мөртлөө нөгөө үүшлүүлэгч маань үүшлэгээ өгч байгаа хүнтэйгээ гудамжны хөлгөн шиг харьцаад байдаг. Тэгэхэд өөртөө муухан харьцангууд чи надтай ингэж харьцлаа гэдэг. Хаан шиг харьцгаад байдаг. Тэгэхээр бид нэр ингээд энэ зүгээр л гудамжинд байгаа хүмүүс за тэгэл тэр юу байгаа яг дүүлэн худалдаа авалт хийж байгаа уус төр бүх салбарт энэ хэрэгтэй байгаа. Тэгэд энэ нэвтрүүлгийн үзэл сууж байгаа хүмүүсээс би нэг асуултыг асууя. Би бас танаас асууя. За таны гэр бүл болж явах үед таны аав ээж хоёр за миний охин дүлгөнө. Миний охин одоо айлын ихнэр болж нөхөртөөгөө ингэж харьцаарэ. Нөхөртөөгөө ингэж харьцаж болдгүй юм шүү. Эсвэл ингэж ярьцвал ингэж ярьс болдгоо юм шүү. Охин хүүхдтэй бол ингэж хүмүүжүүлээрэ. Эрэгтэй хүүхдтэй бол ингэж хүмүүжүүлээрэ. Монголын ёс заншил, Монголын маань түүх, гэр бүлийн соёл минь ийм юм шүү гэж тань зааж өгсөн. Гэж би хүмүүсээр асуухад надад тийм гэж хариулдаг хүмүүс цөөх. Тэгвэл та өөрийнхөө хүүхдүүдийг өрх тусгаалахад явах үед нь миний хүү хүүхдтэй ингэж хүмүүжүүлээрэ. Гэр бүлээ ингэж авч яваарэ гэж та зааж өгсөн үгүй л бас олон хүмүүс өөр хүүхдүүдтэй тэгж хийлээг байдаг. Тэгэхээр ийм шалтгааны улмаас өнөөдөр Монгол улсад гэр бүлийн салбарт яагаад их байгаа вэ гэдэгээр асуулт тавих шаардлагагүй. Өнөөдөр эмэгтэйчдээс та асуугаад үзээрэй. 7 өнөртөө үсээ угаасан уу? 7 өнөртөө ухамсаа авсан уу? 7 өнөртөө магадгүй найз нартайгаа кофе шопт ороод юм яриа суусан уу? Бүгд л тийм. 7 хоногөө болио л доо. Ятач сартаа нэг удаа эсвэл бүр болио хол хугацаанд 6 сартаа нэг удаа сэтгэл зүйн лекцэн суусна. 6 сартаа нэг удаа нөхөртөө харьцах хайлцааны талд суулсан суув. Ятач 6 сартаа нэг удаа үүшлэгчтэй харьцах сэтгэл зүйн суулсан та суув. За болио 6 сартаа ятач нэг удаа хүүхдийн хүмүүжлээс суулсан та суув. Эсвэл уу би амар их сайхан амьдрал хүсэж байгаа. Гэтэ би сайхан амьдрал хүсэж байгаа мөнгө олоод завгүй байна. Гэж явж байгаа болов. Энэ бидний бодох ёстой тэр зүйл байх. Яг үнтэй өсчингоо сайханд ордог шиг яг ин байнгын хэрэгцээ ингээд тавтамжтай явж ижил олон дахин ингээд сонсож трийгээ дадлахшуулж ижил хүний яг дотор орно гэхээс ш нэг хариудаа сонсчаа тэгээд за за ер нь би ер нь юу ярьдгийг ойлгочлаа имхүүл юм байна гэд орхичвал тэгээ ер нь ямар ч хэрэг юг болчих ш тий. Яг үнэ. Яг үнэ. Ер нь хүмүүсийн ихэнх тохиолдол тийм. А ер нь бас нэг ийм хүл юм ярьдаг юм байна. За тийм байна. Би орхио явчихдаг. Гэхдээ ер нь зөвхөн хүний итгэл гэдэг зүйл сонсгоос ирдэг баг. Өөрөөр хэлэх юм бол одоо та битүүр iPhone 10 гэдэг утсыг одоо барьж үзчихэд iPhone 10 байт юм байна. Итгэх юм бол энэ бол итгэл биш шүү дээ. Итгэл гэдэг зүйл үгний тодорхойлт бол хүн хараагүй байгаа зүйлтэй итгэхийг итгэл гэж нэрлэж байгаа. Тэгэхээр амьдралаа ирээдүйд илүү сайхан амжилттай болох гэж хүсэж байгаа бол эхлээд үндэ итгэх ёстой. Итгэлийн хандлагыг та өнөөдөр үйлдэл гаргах ёстой буюу яг эдгээр сургалц зөвлөхөн дөр очих ёстой. Гэхдээ тэрэн заавал Наран Батрааг бол үгүй шүү дээ. Өнөөдөр одоо жишээлбэл та бүхэн харж байгаа миний эрүүл мэндийн шалтгааны улмаас би хүн болгонд үйлчлээд чаддгүй. Аль болохоор чадах чинь нэгэ сургалтуудыг хийж байгаа. Тэгэхээр Монголд маш олон сайн сэтгэл зүйн төвүүд байгаа. Одоо миний мэдхгүй бүр олон нэгтцэн байгаа. Тэгэхээр та бүхэн бас очдог байгаараа үйлчлүүлдэг байгаараа. За гадаадд байгаа монголчууд маань бас надаа нэг бухимддаг зүйл юу гэхээр онлайнаар зөвлөгөө өгөхгүй байна гэж надад бухимддаг юм. Заавал ярих ёстой сэдв байх. Тэгэхээр миний үзэл бодол юу гэдэг вэ? Би бол үзмэрч бол биш. Хэрвээ миний хийх хүсдэг зүйл бол би бодит зүйл хүсдэг. Яг гэх юм бол та боддоо ихэнх хүмүүс орж ирээл миний нөхөр асуудалтай эсвэл миний эхнэр асуудалтай гэж орж ирдэг. Гэхдээ би нэг хүний үгэнд итгэж дүгнэлт хийж болохгүй шүү дээ. Би тэр хүнээс ямар ч хүн арьсан хамгаалдаг. Би олон асуултыг асууна. Тэр хүний биеийн хилэмж, нүүрний хилэмж, үгтэй нийцж байгаа эсхийг би ажиглаж ийж энэ хүний хэрэг юм уу гэдэг юм. Дүгнэлт хийж би одоо зөвлөгөө хийхээс биш. Тийм байх ёстой, ийм байх ёстой гэдэг үзмэрч юм бол бишээ. Тэгэхээр нөгөө талаасаа би амьдралаас үр дүнгийг харах хүсдэг. Баярлуулжтай зүйл нь юу гэдэг вэ гэхээр өнөөдрийг хүртэл олон гэр бүлүүд манай сэтгэл зүйн төвдөр ирсэн учраас салаагүй байдаг.
Танцол манай эхнэрийн маань Facebook group нөгөө 13 оны 12 сард төрсэн Facebook-ийн group-ийн ээжүүд олон гэр бүлүүд өнөөдөр хамтдаа байдаг. Би тэнд маш их баярладаг. А нөгөө талаас үйлчлэг авсан ч гэсэн салсан гэр бүлүүд байдаг. Тэгэхээр би өөрийгөө төгс сайн гэж хэлэх гээгүй. Гэхдээ ямар ч ажилласан хүний амьдралд ахиц бол байдаг. Тэгэхээр заавал над дээр биш ээ. Надаас илүү сайн хүмүүс Монгол зөндөө байгаа очдөг байгаарэ. Гадаад байгаа монголчуудаа бас сайн сэтгэл зүйч судлаад наанаа хэрэгцээ байвал очдөг байгаарэ. Европчууд эсвэл одоо орчин хөгжиж байгаа улс орны арт иргэд мөнгөтөөд эсвэл хийх юмгуудаа сэтгэл зүйчдэр очдөг үгүй шүү дээ. Хүмүүс нэг зүйл ойлгоод байгаа. Хүний сэтгэл зүй доктортой байх бол ажил амьдрал доктортой байдаг. Зүгээр та өөр дээр жишээ баталтай. Гэрээсээ гарахдаа ихнэртэйгээ муулцаад гарлаа. Ажил дээр очиход ажил дээр та төлөрч чаддаг юм уу? Та ажил дээр очиход та хүмүүстэй сайхан ярилц үүсгэж чаддаг юм уу? Гэл бодоод эхлээд үзээрэй. Энэ маш энгийн юм, маш энгийн. 10 жилийн хүүхэд ч гэсэн сонсоод ойлгох хэрэгтэй зүйл. Тийм учраас энэ сэтгэл зүй гэдэг зүйл бол хүний амьдралын бүх талбартаа холбоотой. Хүн амьсгалж байгаа бол бүх талбартаа холбоотой. Тэгэхээр инд анхаарал хандуулдаг байгаарай л гэж үсэ. За, нэвтрүүлгийн маань цаг нэлээд явж байна. Тэгээд би танаас амжаад өнөөдөр бүр асууна гэж төлөвлөжсэн нэг асуулт байгаамаа. Тэрүнийг амжаад асуучээ. Тэр болохоор одоо сүүлийн үед хүмүүс бас ярьдаг яриад байгаа юм байна энэ талар. Залуучууд 60 70 оныхан хамтдаа одоо нэг ойрлцоо сэтгэлгээтэй. А 80 90 оныхан бас ойрлцоо сэтгэлгээтэй. Одоо тэгтэл 2010 оныхан гэдэг юм шинэ үе гарчихсан. Тэгтэл нөгөө 60 70 оныхан маань 80 90-ээч бүрэн ойлгохгүй ээжэж 2010 оны хүмүүсийг бүр ингээ ойлгоход айгүй тийм шал ингээд амар олон одоо юу гэмдэ технологийн хувьд ч гэсэн ингээд дэвшил өөрчлөлт гарчихсан. Нийгэм сэтгэлгээ ингээ маш их өөрчлөлттэй байна. Тэгээд тэрнээс болоод 60 70 оны хүмүүс ихэвчлэн удирдах халбаншаал байдаг. Багш, сургамж, хүмүүжүүлэгч эсвэл ямар нэгэн одоо дандаа удирдах халбанд байж таардаг. А манаа нөгөө ирээдүг гээд байгаа шинэ үе маань 2010 оны хүүхдүүд бүр шал өөр сэтгэлгээтэй. Тэгээд ингээд бүр шал өөр байгаад байгаа юм байна л да. Тэгээ энэс болоод нөгөө нэг хоорондоо ингээд холбогдож чадахгүй, ойлголцож чадахгүй байна гэдэг зүйлийг айгүйх ингээд сөүлүүд сонслоо л да. Энэ дээр таны хувьд ямар бодолтой байна? А 100% санал нэгтэн. Яг тэгэхээр таны асууж байгаа зүйлтэй би өдөр болгон ажиллаж байгаа. За жишээлбэл манай 10 үйлчлүүлэгчдээс 9 нь одоо гэр бүлтэй хүүхдтэй. А энэ чэнэс 4 50 оных нөгөө хэд маань 70 80 оных юм байна. За ингээд за бизнес байгуулах дээр саяны асуудал гарч ирнэ. А харилцааны асуудал тийм ээ. А ар гэр дээр ч гэсэн гараад эхэлдэг. Ийм учраас л одоо та бүхэн ярьсан ийм учраас л Монголд нөгөө сэтгэл зүйн төвд ажиллаж байгаа шүү дээ. А нэг үеийг 12 жил гэж тооцож байгаа тийм одоо нэг generation-ыг одоо ингээ дараачийн үе гарч ирж байгаа. Тэгэхэд одоо бол сэтгэл зүйн шинжлэх ухаан бол маш их уншдаг судалдаг шинжлэх ухаан. Зөв би танд жишээ татъя. Одоо би Монголд байгаа дээд сургуулиудаар сургалт хийгээд явах үед тэнд байгаа оюутан залуучуудын мэдлэг зарим талаас нь надаас илүү одоо илүү байдаг. Яагаад гэх юм бол өмнөх үед байгаагүй шин технологи одоо энэ захим ертөнцийн үзэл хүчээ аваад хинч ямар ч хүссэн мэдээлэл аваад өөрийгөө хөгжүүлэх боломжтой болчиход байгаа. За ингээд нөгөө хүүхдүүдтэй ярангуутанд илүү байх, зааж байгаа хүнээс илүү байх чинь хэцүү шүү дээ. Тийм учраас миний хувьд хийдэг зүйл хөрвээ зэр тотом одоо уншдаг. Одоо орчин цагийн сэтгэл судлаачдын үзэл таа зүйл ерөөсөө л одоо энэ 2012 оноос хойш хүүхдүүдийн одоо төрж байгаа хүүхдүүдийн сэтгэхүй холбор тис өөр өнө гэж үзэж байгаа шнэ. Тэгэхээр та бүтэрийн ярьж байгаа тэр 60 70 оныхыг хоцорсон гэсэн үг байхгүй шүү. Зүгээр л бидний ертөнцийг үзэх үзэл арай өөр байгаа юм. Тэгэхээр энд чи хин нэг нь зөв, хин нэг нь буруу гэсэн ойлголт бол байхгүй. Энд чи нэг асуудал үүсэж байгаа нь ерөөсө харилцааны асуудал үүсэж байгаа. Энэ хоёрын хооронд тавих гүүр бол мэрэгжлийн сэтгэл судлаач нар байх шүү. А энэ мэрэгжлийн сэтгэл судлаач нар маань өөрөө зураг, телевиз, радиогоор хамаагүй зөвлөгөө өгч болохгүй гэж би бол боддог. Ягаад гэх юм бол хүн болгоны кейс өөр. Хүн болгоны кейс өөр. Хүн болгоны одоо өнөөдрийг үзэж
өнөөдөр хүртэл туулсан амьдралын туршлага өөр, харж байгаа өнцөг өөр. Ийм учраас би хизээч ерөнхий зөвлөгөөг телевиз, радио, фейсбүүкээр өгдөггүй. Яг саяны таны асуусан асуулт бол мэдээж бодит асуулт. Харин ийм учраас хэрвээ та хүүхдтэйгээ ажиллах тал асуудалтай бол нийслэлийн сэтгэлзүйчдэр хамт хэрвээ та байгуулгын удирдлага, тэгээ таны удирдлагын дор 90 оны хүүхдүүд, нөгөө 2000 оны хүүхдүүд ажиллаад та эдгээр хүмүүстэй хэрхэн ажиллах вэ гэдгийг олж харж чадахгүй бол өөрийнхөө байгууллага дээр нийслэлийн сэтгэлзүйчдийг ядаж 7 хоног ажилуулад тэгээд одоо тэнчээс гарсан дүгнэлтээр та өөр дээр ажиллаа явуулах юм бол вау, таны төсөөлж байгаас илүү сайхан амжилт тана байгууллага дээр бас гарч ирнэ. Тэгэхээр таны асуусан асуулт бол ер нь бол зөвхөн бизнесийн байгууллага биш, онцгойлон гэр бүлд бол бүр хамгийн их түгээмэл байна. Эцгийн өвчүүд ингэж зангнах тийм миний үед би тэгээд явдаг байсан гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр одоо нөгөө хүүхдүүдийн үзэс одоо туулж байгаа энэ технологийн дэвшил маань өөрөө ертөнцийг үзэх үзэлд нөгөө хүүхдүүдэд асар ихээр нөлөөлж байна тийм. Яг л та бүхэн саяны ярьсанчлан өсвөр насны хүүхд үзхийг хориглоно гэж байгаа л үс. Яг өсвөр насны хүүхдүүд үздэг юмдаа навчаад тавиад байдаг. Тэгэхээр энэ бол одоо нэг үе бодвол бид нэр хэдэрхий олон юмд нөлөөлүүлж амьдрдаг үеэс шалтгаалж байгаа. За 1980 онд төрсэн би өөрөөх үеийнхэн дээр жишээ тэт 1980-аас 89 онд төрсэн хүмүүсийн жишээ. Бид нэр өсвөр наснда төмрөөр дугуйг түрээ гүйдэг. Нэг бол бороо орсны дараа тогтсон усан дээр хөөсөн цэр тавиад тоглодог. Нэг бол бөглөө өөр тоглодог байсан. Эмэгтэйчүүд нь чарта тоглодог байсан байна. Яа, ерөөсөө л ингэж өссөн. А тэгээд өөр юмнаар нөлөөлүүлнэ юм бол 10 жилийн багшаар нөлөөлүүлнэ, найзуудаараа нөлөөлүүлнэ. Аа. Өөр надаа нөлөөлдөг байгаагүй. Аа. Одоо хоёулаа одоо 2000 он төрсэн хүмүүс төр жишээд тэт. 2000 он төрсэн хүмүүс одоо 18 нас хүрлээ шүү дээ онгаар тийм ээ. Эдгээр хүүхдүүдийн хувьд юу вэ? Нөлөөлүүлэх юм ямар их байна? Зүгээр л гар утас гэдэг зүйлсээр болоод YouTube, Facebook, Twitter өөр юу байна? Та бүхэн мэдгүй хэдэн мянган сонголтоор эдгээр хүмүүс хэдэн мянган арга замаар эдгээр хүмүүс нөлөөлүүлж байна. Одоо магазин буюу сэтгүүлээр нөлөөлүүлж байна. Өөр юу вэ? Зураг, телевиз байна. Хүний амьдралд нөлөөлөх хүчин зүйлс хэтэрхий олон болсон байна. Хэтэрхий олон мэдээллийг бид нэг нэг дор авах боломж биднэрт одоо олцсон. Тэр энэ маань өөртөө бидний итгэлийг буюу нөгөө хандлагыг бүтээж байгаа. За нэг энгийн жишээ тайлбарлахыг оролдоо tie. Амтэн судлаачид ингэж үздэг байгаа. За энэ бол 1 сарын 20-нд хийгдэх лекцийн нэгэн хэсгээс би тав дээрээ. Амтэн судлаачид газрын одоо хамгийн их чирхэг яг өндөрлөгч амтныг арчлан тэнгэрийнхээ одоо шуудаас бол бүгд гэж үздсэн байна. Энэ хоёр амтд хоёулаа нэг нь одоо газрынх нэг нь тэнгэр яах. Бусад амттаас дөрвөн зүйлээр ижилхэн үгүй одоо юу гэж тайлбарлах вэ? Илүү цулт орой. За эхлэе. Нэгдүгээр нь арслан хамгийн хүнд амт нь энэ хоёулаа хамгийн хүнд амт нь үгүй. Хамгийн ухаалаг амт нь үгүй. Хамгийн өндөр амт нь үгүй. Хамгийн хурдан амт нь үгүй бас үгүй. Хамгийн нь бол биш. А гэхдээ өөрөө хэн байх вэ гэдгийг тодорхойлж чаддаг амт гэж үздэг юм. Амтны судлаач. Өөрийгөө хэн байх вэ? Өөрөө хэмэл өөрийн гэсэн бие даасан хандлагатай байж чаддаг амттай гэсэн үг. А тэгвэл энэ хандлага гэдэг тэр зүйлс амтнд хүртэл тэгж тийм их нөлөөлж байгаа бол өнөөдөр таны хандлага хэр байгаа вэ? Ерөөсөө аливаа зүйлийг шууд хүлээж аваад, шууд хэрэгжүүлдэг үү? Эсвэл аливаа зүйлийг шүүлтүртэй хүлээж аваад тэр мэдээлэлд үнэлэлт өгнөлт өгч чаддаг уу? За мэдээж нас бийн төрс хүмүүс арай өөр байгаа. А тэгвэл хүүхдүүд бол тийм биш шүү дээ. Аливаа зүйлийг шууд хүлээж авч байгаа. Ийм байдаг юм болов уу гэдэг. Би говьталтад нэг сургалт хийгээд явж байхад нэг гурван хүүхдтэй уулзж байсан. Тэр хүүхдүүд надаа ахаа бид нэр арих тамхи хэрэгжилж байгаа гэж. Би хүүхдүүдээс асуусан. Миний дүү яагаад арих тамхи хэрэгжилж байгаа юм бэ гэж. Хүүхдүүд надад ингэж хэлсэн. Миний шүтэн бишэрдэг нэг тамирчин байна. Арих тамхины одоо пиамны реклам тогсон баг нэг тамирчин. Би нэрийг нэлээд яах вэ? Тэгээ нэг тамирчин пиамны реклам тогсон баг. Тэгээ пив уугаад амжилтанд хүрсэн баг. Пив ууж уужгаад одоо энийг спортоор ингээд одоо бөмбөө шидээд тэр гол ороод тэгээд амжилтаа тэмдэглэе явж байгаа. Тэрийг нь өсвөр насны хүмүүс харахтаа аа энэ ах чинь юу вэ?
энэ пивиг хэрэглээд ийм гой би хаатай, ийм гой өндөр амжилттай байгаа юм штэ. Би ч гэсэн хэрэглээ. Шууд ингэж хүлээж авч. Шууд хүлээж авч. Шууд хүлээж авч. Тэгэхээр хандлагад яаж нөлөөлж байгаа гэхээр тэдгээр хүмүүсийн үзэл шаарч байгаа зүйлс юу вэ? Шууд амьдралынх нь итгэл хандлага болж амьдралд нь орж ирж байгаа. Тэгэхээр бид нэр өөрийнхөө үзэж харж байгаа зүйлтэй анхаарал хандуулахгүй бол бидний үзэж харж байгаа зүйл бидний ирээдүйн амьдралд анхаарал хандуулна. Бидний сэтгэл зүйн эрүүл мэнд болж үүс. Шарсан төлсөн хол байн гэдэг юм бол ходоо дотор авах юмгүй болно. Яг үгүй шиг зурагтаар, телевизээр, твиттерээр үзэж байгаа зүйлс хог шиг байх юм бол таны сэтгэл зүйн эрүүл мэнд эрүүл байх боломжгүй л гэсэн үг. А яасан бэ гэхэлэр би бас нэг ингээд 16 талаатай хүүхдүүдтэй ингээд харилцаад ярилцаж үтсэн байхгүй холбогдож үтсэн чинь баг айсан байхгүй юу яагаад гэхэлэр нэг талаараа тийм одоо мэдээлэл өгд юм байгаа ч гэсэн нөгөө талаараа тэр хүүхдүүд битрээс амар урд алхаж байгаа юм шиг санагдсан маш их мэдлэгтэй өргөн талын мэдлэгтэй болсон юм байна тэгэхэд яг өөртөө ингээд зөв юугаа олоод хөгжиж байгаа хүүхдүүдийн үед бол ингээд бараг баригтахааргүй мундаг болсон бас юм тал ажиглагдсан. Тэгээд бүр хүү яана ингээд хоцрох үедээ гэх бараг тийм мэдрэмж төрсөн. Тийм болохоор бас энийг сая сонирхож асуулаа. Тэгээд цаг маань бас нилээ явсан байна. Ингээд нэвтрүүлгийн төгсгөлд танд үлдээж гин. Тэгэхээр саяны хийсэн ярилцлагаар одоо үцээс сууж байгаа танд ямар нэгэн зүйлийг би заахыг оролдоогүй гэж хэлхийг хүсэж байна. Заах одоо тийм их мэдлэг чинь надаа гэж юу байх вэ? Зүгээр та ингэж бодож үзсэн үү гэж танаас би асуух хүслээ. Та бүхэн яг тийм хандлагатайгаар сонсорой. Тавц одоо ухрааж үзвэл. За тэгээд ирж байгаа 2018 оны хугацаанд таны гар амжилтыг шүүрээд завгүй. Таны зөвсөлтгөл дотор уйтгаг өнө багтах зайгүй. Аз жаргал таны гэрт таны зөвсөлтгөл дотор тэг дүрэн байгаа гэж Монгол сайхан хэрэглэн дуусгая. За баярлалаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг маань цаг гарган үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгийг та бүхэнд бас маш өргөөчтэй байсан гэдэгт би бол маш их итгэлтэй байна. Тэгээд дараагийн маань нэвтрүүлэгт иргэд болтлаа. Тэр баярлалаа.